Тэмүүжин 5 дугаар анги хамаг Монгол улсын хаан болгосон нь. Хэрвээ манай цог танд таалагддаг бол лайк дарж subscribe дарахаа мартуузай. Тэмүүжин мэрэгдүүдийн хөөс тэмтрэн бүгдийг хятаж дуусаад газар сөхрөн унаж хоёр гараараа нь толгоогоо атгав. Түүний толгойд мөртөөгийн цөдгөр гидсний талаарх бодол эргэлдэж байлаа. Гэтэл хуваагчин эмгэн Тэмүүжин дээр гүйж ирээд иинхүү өгүүлрөн. Тэмүүжин минь уур амгаа дарахтам. Бүртээ хатан маань олзлогдож ирэхээс өмнө би давхар болчихсон байсан. Түүний гидсэнд байгаа хүүхэд таны хүүхэд. Тэгээд Тэмүүжин хэсэг бодолд автан гэртээ харих замдаа бүртөө үжиндээ юу ч ярилгүй чимээгүй л бүртөөгийнхөн сандарсан царайгч иртэн явж байлаа. Тэмүүжин бүртөөгийн гидсэн дэх хүүхдийн талаар бус инхри хайрт бүртөө үжингээ эртний өст гурван мэрэгдүүдээс хамгаалж чадаагүй дээ өөрийгөө буруутан чигшиж байлаа. Тэгээд Тэмүүжин гертэн харих замдаа жамух болон тойрол Ван хаан хоёрт хандан эцэг Ван хаан эртний анд жамух та хоёр минь надад хэцүү хүнд үед тусалж озлогдсон их нэрийг минь ааварч өглөө. Химэн баярлаж талархснаа хэлээд урдан мэрэгдүүдээс булан авсан олзоо тэгж тэнцүү хувааж авав. Гэтэл урдан мэрэгдүүдийн нутаг дээр булган малгайтай бугын арсан уталтай булган хөөми дээлтэй нүдэндэн галтай нүүрэндэн цогтой хүчүү гэдэг таван настай хүү үлдэж хоцорсон байхыг Тэмүүжин хараад ихэд өхөрдөн өвүүлэн ихэд бэлэг болгохоор аваад явбаа. Ван хаан тойрол орхон сэлэнгийн тэндээсээ ирлүүгэн буцуу. Харин Тэмүүжин жамх хоёр Ван хаанаас салаад хорхоног жубуурыг чиглэн хорхоногийн хүмүүдэд хамт нутаглахаар шийдэсгэв. Тэгээд Тэмүүжин бүртөө үжин болон хуваагчин эмгэн хоёрыг дагуулн гэрийн зүг явв. Харин өвүүлэн их гэрийнхэн гаднаас тэднийг ирж явахыг харан тэнгэрт сүү өргөн хүлээж байлаа. Бүртөөгийн амарч хугацаа хэдийн хэвээсэн тул гэрийн гадаа ирмэгц төрхийн өвдөлт өгч эхлэв. Тэмүүжин яахаа мэдэхгүй дэмий сандран бүртөөгийн төрж буй гэрийн гадаа нааш цааш холхиж байв. Гэтэл маргааш өглөөний мандах нарт анз эргэцсэн хүүхдийн ойлгохгүй цангинтал хадаж эхлэв. Тэмүүжин яг тэр акшинд чилгэр бүхийн талаар бодон уур омгон дээд зэгтээ хүрч хайрт ихнэр бүртөөчин маань миний дэргэж байж болохч өстний өрөөд нь дэргэд минь байж үл болно хэмээн бодоод өртөө үжний амарчж буй өргөөгөрлө үсрэн ороод түүний гараас хүүхдийг шүүрэн авч гараад хадны хавцал дээр ирэв. Гэтэл Тэмүүжингийн араас өвүүлэн их яаран гүйж ирээ. Мөрөн дээр нь гараа зөөлхөн тавиад Тэмүүжний чихэнд иинхүү өгүүлв. Хүү минь хайрт бүртөөгөөс нуган үр мэдлээ. Бүртөөгөөжин олзлогдохоос өмнө би давхар байсан. Надад итгэ хүү минь. Энэ бол чиний хүү. Яг тэр үед Тэмүүжин ойлгож хүүгэн тэрэн төрхөртөл уйлаад тэвэрт нь эрхлэн унтж буй хүүгэн хэсэг харан зогсоод өргөө цагаан гертмийн зочилж ирсэн болохоор чамайг зүч гэж нэрлэе гэд хүүгэн хоёр гар дээрэн өргөн ард иргэдтэй хандан удамыг минь залгах нуган үр мэндэллээ хэмээн чанга дуугаар орилв. Ард олонч бас баярлан хүндэтгэж толгой бүхий. Тэгээд Тэмүүжин маргааш өглөөний мандах нарнаар өргөө цагаан гэрээ буулган хорхоногийн хөндөр рүү явж жамуухийн хамт нутаглав. Тэд тэнд эртний анд бололцсноо ярилцаж улам дотн болцгоо. Тэгээд Тэмүүжин гурван мэрэгдийн тогтоо бихээс оцлон авсан алтан мөс агсаг халуун морио жамууханд биелэглэв. Жамуух хариуд нь дар усүүнээс оцлон авсан алтан бүс болон эверт ишгэн цагаан морио Тэмүүжинд бэлэг болгон өгөв. Ийхүү тед гуравт удаагаан анд бололцож
хорхоног жубуурын хөндөд асар том найр наадам гэж нэг жил гарантай нэгэн хөндөд хамт нутаглав. Гэтэл нэг өдөр жамуух Тэмүүжинд хандан инхүү хэлв. Эндээс нүүж уулын шахан буй адуучинд гэр болтгоо. Голд шахан буй хончин хурагчинд хоол болтгоо гэвээ. Тэмүүжин жамуухын хэлсэн үгийг сайн ойлгоогүй учраас хариу юу ч хэлсэнгүй. Тэгээд Тэмүүжин өвөлн их дээр очиод жамуухын хэлсэн үгийг хэлээд инхүү асуу. Би жамуухын хэлсэн үгийг сайн ухаж ойлгосонгүй. Тэгээд танаас асуух гэж ирлээ. Өвөлн их юм гэвээ. Гэтэл өвөлн ихийг үг хэлж амжаагүй байтал бүртөө үжин инхүү хариулв. Жамуханд амархан уйддаг үсттэй. Одоо биднээс уйдах цаг нь болсон биз? Жамуухандын хэлсэн үг нь бидний жишээс үг биш үү? Жамуухтай хамт нөхөр өөр газар лөө явь. Тэгээд Тэмүүжин бүртөө үжний үгийг зөвшөөрөн жамуухаас салж нүүхээр болов. Тэдний явах замд тайчууд нутаглаж байгаа газар байв. Гэтэл тайчууд Тэмүүжин гэрж байгааг мэдсэнгээс тэдний нүдний өмнө Тэмүүжинд хөнөөгдөж буй өөрсдийнх нь дүр төрх ар араасаа урсан харагдаж шүнч унтаж чадахгүй хүнжилтэн хөлрөн хэсэг нүдэн анхад хардарж зүүдлэн шээс алдтал Тэмүүжингээс айн сандарч жамуухийн зүг зүхтэн одов. Тэмүүжинг тайчуудын нутаг дээр ирэх үед тайчууд бүгд зүхтчихсэн, харин хөхөөчүү химэх жижигхэн хүү ганцаараа үлдэн хоцорсон байхыг Тэмүүжин олж хараад өвлөн ихэд бас л өгөв. Тэгээд тэд явсаар хүрлэгт отор Сэнгүүр горхны хар зүрхний хөхнөрт очин буув. Гэтэл Тэмүүжин дагхаар ойр сахалтын овг аймгуудаас хүмүүс ирцгээ. Тэдний дундаас Хорчи гэдэг хүн ирээд ийхүү хэлв. Бид бодончор богдын барьж авсан эмээс төрсөн тул жамуухтай цус нэгтэй хүмүүс бүлгөө. Тиймээс жамуухаас салж болохгүй. Гэвч зарим тэнгэр ирж нүдэнд минь сонирхолтой зүйлийг үзүүлсэнийг Тэмүүжин чамд хэлье. Ухаагчин үнээ ирж жамуухыг тойрч жамуух болон тэр гэрийг нь мөрөгсөөр өрөөсөн гүврээ хуулж сольжир эвэртэ болоод эврийг минь өг гэж жамуухын зүг мөрч шороо цацалж байгаад гинэтхэн Тэмүүжин чиний араас явж Тэмүүжин хаан болон химийн тэрхүү өхөр мөөрөв. Ингэж л зайрын тэнгэр ирж миний нүдэнд харууллаа. Тэмүүжин чи хэрв хаан болвол бүхнээс төрүүлж хэлсэн учир намайг яаж шагнах бодолтой байна гэж асуув. Тэмүүжин хариуд нь үнэхээр намайг улсын эзэн болвол чамайг төмний ноён болгоё гэвээ. Гэтэл Хорчи үнэхээр төмний ноён болвол ямар сайхан юм бэ? Намайг төмний ноён болгоод бүх улсаас гуай сайхан охид 30-ыг шилж эхнэр болох эрхийг олгоо. Бас миний хэлсэн үгийг анхаарч сонсож бай гэвээ. Тэмүүжин хөнгөн инээмсэглэн зөвшөөрөв. Гэтэл хэдэн өдрийн дараа алтан хучир сачи бихинаар ярилцаж Тэмүүжин хаан болгохоор шийдээд Тэмүүжинд ийхүү гэлээ. Бид чамайг хаан болгож олон дайнд хамт тулалдаж ол зашхан чамд өгье. Харин хаан Тэмүүжин чиний зэрлгийг бид хайхрахгүй бол бидний толгойг ав гэвээ. Иймхүү олон овог аймгийн ард эргэд цуглаж нэгэн дуугаар Тэмүүжинд хамаг Монгол улсын эзэн хаан болвоо. Алд бие минь алжаа бас алжаа туга. Ахгүй төрмөнд
бүү алдартуга бүтэн биемэн зов бос зовтуга бүрэн улс минь бүү зовтуга. Хэрвээ манай цог танд таалагддаг бол лайк дарж subscribe дарахаа мартуузай.